Сайн байцгаана уу? Та бүхэндээ Улаанбаатар хотын төв цэг дээрээс мэдчилж байна. Яг одоо миний яриа та бүхэн гар утасны сүлжээгээр дамжин хүрч байгаа. Учир нь бид өрөө холбооны салбар чинээр нэвтрээд буй нэгэн HD Voice нэртэй технологиг танилцуулахаар энд ирээд байна. Яг одоо би энэхүү HD Voice технологиг хараахан дэмждэггүй энгийн гар утсаар яриагаа хүргэж байгаа. За ийм учраас энэ орчны дуу чимээ, машины чимээ та бүхэн шууд хүрч байгаа юм аа. Харин бид яриагаа энэхүү HD Voice технологиг дэмждэг гар утас руу шилжүүлэн одоо яриагаа хүргэх юм бол ямархуу өөрчлөлт гарахыг та бүхэн сонирхуулаа. За бид HD Voice-оор ярьж эхэллээ. Яг одоо би iPhone 5 загварын гар утас ашиглан яриагаа хүргэж байна. За танд бол одоо хоёр тодорхой өөрчлөлт мэдрэгдэх учиртай. Эхний өөрчлөлт гэвэл миний яриа өмнөхтэй харьцуулахад илүү тод, илүү бодиттой болсон байгаа. Хоёр дахь өөрчлөлт гэвэл миний ард явж байгаа орчны дуу чимээ хамаагүй багасаад одоо зөвхөн ярьж байгаа хүний яриаг дамжуулж байгаа явдал юм аа. За энэчнээс та бүхэн HD Voice технологийн давуу талыг мэдэрч болох юм. Энэхүү шинэ технологиг Монголд анх удаа бүрэн холбооны үндэсний оператор G-Mobile компани нэвтрүүлээд байгаа байна. Ингэснээр та бүхэн одоо орчны дуу чимээ ихтэй газраас саадгүйгээр ярих боломжтой болно. Хэрвээ та энэхүү үйлчилгээг ашиглахыг хүсвэл HD Voice технологи дэмждэг гар утас төхөөрөмжтэй байхад хангалттай.